Өмүдің өмін Өштіл құшталғай құдақпы Әңбі ерәді Төксігілік айын құлқына Әхтесің бұқтик кеч Байдық бүйік ұтсыз мәбі Әхтед болч түрче Сыналны сетігілік тенелгік болына Құрыл бұдет Тәнзіг бұлығына Бұтсат болды күй Қақ-қақ сан олына Екесін бұдет кеч сайхан мэрцгасна. Лайвны нэр таалагцсангүй. Өчрийн одоогүй гэж шууд таалагдахгүй юм тий. Гүйг. Нэгдүгürt одоо миний лайв яагаад багассан гэдгийг та нар мэдж байгаа. Айгүй олон хүчин зүйлс байна. За 2024 оны сонгуульд миний ерөөсө зорилго бол ерөөсө энэ 5 багц л байгаа шүү дээ. 5 багц. За нэр цэвэр цус цэвэр нэвтрүүлэг хийгээд улсын хуралд нэр дэвшиж байгаа. Энэ чочдыг одоо урих. За улсын хуралд нэр дэвшиж байгаа чочдыг урихдаа хамгийн багадаа 5 үеийн намтраа авчирах. За 5 үеийн намтраа авчираад уншиж үзүүлээд болчихгүй. А тэр 5 үеийн намтар дээр бид нэр одоо факт чек гэдэг чтэй, чек факт гэдэг үлээ хэлдэг.
Тэр тав үеийн намтрыг бид нэр одоо үндэсний архив дээр бусад их сурвалжууд дээр шалгаж үзэн. Энэ яг үнэн намтраа авчирсан уу, худлаа намтраа авчирсан уу гэдгийг бид нэр дор дор нь шалгаа явах юм. За, хоёрдугаарт үнэхээр одоо тав үеийн намтар, долоо үеийн намтар нь байхгүй гэх юм бол бид нэр ДНК өгөхийг шаардаж байгаа. 14 хоногийн хугацаатай Унгар юм уу, Германд энэ хүн яг хүннүүгийн ДНК энэ хүнд байна уу гүй юу? Хүн цустаа хүн мөн үгүй юу гэдгийг шалгах юм ДНК. Тийм үү? За, юм. За, дараагийнх нь асуудал болохоор би эднийг ингэж одоо 5 үе, 7 үеийн намтрын нэхэл ДНК нэхэд байгаа нь Монголын төрийг монголчуудаар л би өдөртүүлмаар байна. Тэгжиж л одоо энэ бүх асуудал цэгцэрнэ, бүх асуудал шударга болно, Монгол хүмүүсийн амьдрал дээшлэх гэдэг. Ерөөсөө Монгол улсыг хорлох хамгийн хорт бодлогын хятадууд маш нууцаар явуулж байгаа. Төрд маш олон хятадууд одоо шургалсан байгаа. Энийг л би илрүүлэх гээд араас нь яваадах. За, дараагийнх нь ажил юу юм? Ерөөсөө 5 үндэс юм байгаа шүү дээ. Нэгдүгüүрт одоо ДНК шалгуулах юу яах? Нэвтрүүлгээ хийх, зочтой оруулах. За, хоёрт нь би ард түмний одоо гарын үсгийг цуглуулнаа, сонгуулийн өмнө. Тэгээд ард түмний гарын үсгийг би яах цуглуулах вэ гэвэл Монгол хүний генийг хамгаал. Монгол хүний удмын санг хамгаалсан хуулийг батал. Хуулийг батал. Одоо энэ манай эмэлгүүд, ангаахууд хөгжөөд байгаа хэрнээ ДНК-г 95 оноос хойш гацаацсан байгаа хэрэг. Зөвхөн одоо эцэг тогтоодог гэр бүл салалтан дээр эцэг нь мөн үү биш үү, үр хүүхдийнх нь аав мөн үү биш үү гэдгийг л тогтоодох хэрэглэл болгоцсон. Тэгэхээр Монголын эмэлгүүдэд энэ орчин үеийн ДНК, одоо Унгар руу явж ДНК-га шалгуулах, тэ дээж явуулж Герман руу явуулах биш. Тэр тоног төхөөрөмжийг худалдаад авах хангалттай мөнгө байгаа. Хангалттай мэрэгдэн, эрдэмтдэн, иргэмчнэр нь байна. Тэгэхээр ДНК-гийн энэ орчин үеийн хамгийн шилдэг аппаратуудыг Монголд оруулж ирээ гэдэг. Тэгээд улсын их хурлд, за, тавтах нь хамгийн том нь, улсын их хурлд зөвхөн одоо хөрөнгө орлогын мэдүүлгийн шилэн. Тийм, хөрөнгө орлогын мэдүүлгийн шилэн байдаг штэ. Одоо тэдэнд өргөхтэй сарын орлого тед, жилийн орлого тед, гэр бүлийн орлого тед, үйл хөдлөх хөрөнгө тед, ундаг машин тедгээд яг энэ шиг их хурлд нэр дэвшиж байгаа. Төрийн өндөр албан тушаалд болон төрийн албанд 5-аас 7 үеийн намтартай ДНК-га үзүүлсэн хүмүүс төрийн албанд ордог. Ийм л хуулийг бий болгох гэж. Миний зорилго бол ерөөсөө л энэ. Монгол улсыг монгол хүн л удирдах юмсан. Монголын төрийг монголчууд удирдахсаа л гэж би хүсэж байгаа. Тэрнээс би хэн нэгэн хүнийг би харлуулах гэж биш. Хэн нэгэн хүнийг би хужаа болгох гэж биш. Хэн нэгэн хүнээс мөнгө авч би энийг хийгээгүй маа. Мөнгөгүй, мөнгөгүй. Алт түмний тэтгэлэг бол зогссон. Дэмжлэг бол бүрэн зогссон байгаа. За, би лайвныхаа нэрийг одоо тайлбарлая. Ээжтэй заримдаа гомддгоо гэж. Энэ юм сүртэй юм биш, энэ хүүхдийн баярын бэлэг бишээ. Яагаад гэвэл миний ээж намайг айгүй их цэвэрч нямбай болгож хүмүүжүүлсэн байна. Гэтэл одоо энэ нийтээрээ бохор заwaan байна. Миний ээж намайг амар сайхан сэтгэлтэй болгоцсон юм байна. Сайхан сэтгэлээсээ болж би зөндөө өвдсөн, зөндөө хөлтөлсөн. Миний ээж намайг хүнд айгүй хитгдэг болгож хүмүүжүүлж би энд хүн болгонд үг хэлэх болгонд нэгтгдэг болсныхон төлөө миний сэтгэл асар олон хутгалуулж сэжчүүлсэн байна. Би хүнээс өөршгөө юм хүсдгээсээ болж би хүмүүст айгүй их ар нуруугаа хутгалуулж амар олон хүнд холигдуулсан байна. Тэгэхээр би ээжийгээ хөдөлмөрч цан зургаснанд нь би гомддог. Үнэнч байдлыг би эрхэмлэж үнэнч үлдэх юмсан. Хүнтэй нөхөрлөхт би юу ч болж исэн би гомдохгүйгээр үнэнч нөхөрлөх юмсан гэж ботдог бодол одоо надад тийм хүмүүжил байна. Хүмүүс бүгдээрээ л ярьдгийн. Бүгдээрээ сайхан сэтгэлтэйгээ гайхдаг. Бүгдээрээ л үнэн чудрагаа гайхдаг. Үнэндээ бүгд худлаа. Дандаа хуваа хийсэн. Тэгээ ээжигээ би боддог. Намайг одоо нэг муу санаатай хүнд итгэдэггүй ийм заwaan болгоод өсгөцөн бол би баг зовох байж тээ гэж боддөг шүү. Тэгэл би одоо нөгөө та нар одоо тэгэл ээжтэй гомддог гэхээр айгүй олоо орж ирч байгаа юм зү. Лайв ихт чинь бас гарчиг марчиг нэр мэрэн чухал байдсан юм. Би дээр алан шүү гэж бичээд
алдсан гэлөө алдан шүүгээд бичиж лайв хийсэн чинь пэк 500 гаруй хүн ороод ирсэн шүү дээ. Тэгээ нэрээ зүгээр өглөөний мэд гээд нэр өгчүүл намайг нэг 20 хүн үздэг. Ээжтэй гомддог гэхдээ 100 хүн үздэг аахгүй юу? Би тэгээ ээжийнхээ юунд гомддог гэвэл сайхан сэтгэлтэй төрүүлсэнд нь, сайхан сэтгэлтэй болгож хүмүүжүүлсэнд нь би гомддог. Хүнд итгэнтэй, хүнд аюу хитгдэг болгосонд нь гомддог. Хариуцлагатай байдаг. Юу ч хийсэн одоо үнэнч шударгаар дуусна. Би хизээч мөнгө бодож ажил хийж чадахгүй. Мөнгө бодож ажил хий гэдэггүй. Ээж минь намайг тгийж хүмүүжүүлсэн байна. Гүний мод дуртай бол нэрлэж штэ. Харинт. Намайг муухай ааштай л гэдгийг, ядрын л гэдгийг, ёсон шидээр л харлуулах гэдгийг. Надад тийм муухай ааш байхгүй. Яа хүн л юм чин уурлаа шүү дээ. Би анханасаас би тийм алтан жийчтэй мөнгөн бөхстөө юм бишээ. Хүн шиг уурладаг, хараадаг, өрөөдөг, пиздан анхууга орилдог, салаавч үзүүлдэг сэтгэл хөдлөл л ихтэй. За уурлагийн хүн болоод ч тэр ер нь сэтгэл хөдлөл бол нэлээд өндөртэй. Юу намайг тэгээд 9 шидээр муугаар харлуулад надтай ажилладаг хүмүүс бол мэднэ. Одоо жишээлбэл Төв аймгийн театрынхнаас хинээсэн ч асуусан. Намайг хэлнэ. Баяр сайхан найруулагч хөлөх үү гэж асуув. Тэнд баяр сайхан найруулагч хөлөх гэж хэн ч хэлэхгүй. Баяр сайхан найруулагч худалч уу гэж асуув. Хэн ч хэлэхгүй. Сэлэнгийн долгой чуулгад би хэдэн жил ажилласан. Сэлэнгийн долгой чуулгахнаас намайг муухай ааштай юу гэдээ асуув. Үгүй гэнэ. Үнэн ч мөн үү гэвэл мөнгө юм. Завхаа шалгуу гэж асуу. Олны үг ортоо штт. Миний ажиллаж исэн газруудаас намайг асуухад намайг муу хэлэх үн нэг ширхэгч байхгүй. Би тэрэнд айгүй их ихтгэлтэй байдаг. Чи өөрөө хэрэг тогтолохгүй. Манай 10 жилийн өхөө орж ирч. Саран туяа орж ирч. Хүн айлгаа тайчих юм аа. Ээжтэй гомддог гэхээр энэ баяраа чин тэнэг болж байгаа юм байна гэж бодлоо гинэ. За тэнэг бол сараа минь би чиний дараа л тэнэг болно. Одоо манай анги охин хэлнэ. Би худалч уу? Би хулих уу? Би хуурамч уу? Би нэр төргүй хүн мөн үү? Манай бүр 8 жилийн анги охин орж ирчин. Үг хэлнэ. Манай 10 жилийн хүүхдүүд миний багын найзууд миний нөхөрлөлтөө үнэн чиг мэднэ. А хэрвээ би нөхөрлөлтөө үнэнч биш хөгийн навш байсан бол цэцэрлэгт хамт явж исэн найзууд мань хүртэл одоо надтай найзалдаг. Тэгэл бод. Цэцэрлэгт хамт явж исэн гэхэлэр багадаа би 45 жил тэр хүмүүстэй найзалсан байгаа хөөхгүй. 45 жил. Миний цэцэрлэгт хамт явж исэн найзууд надтай найз. Ерөөсөө мэдээ ороод хамт тоглож өссөн. Хамт тоглосон найзууд одоо хүртэл найз. Одоо дарханд байна. Мөнх насан. Боян бадрахын мөнх насан. Монхороо гэж дууддаг байсан. Миний бүр хамт хоёлоо хөтөлцөө цэцэрлэгтээ явдаг байсан. Нэгдүгээр ангиас хамт сургуультай явдаг байсан. Ар ангаа. Одоо энэ чөлөө төхөний алдарт тасгалжуулагч Болдбаатар. Оюут гэсэн. Мандал оюут дивжиний эзэн. Мэдээ орохт Болдбаатар хамт надтай байсан. Би өөдгөө навш байсан бол тэд нар надтай энэ олон жил миний найз минь гэж андамна гэж явахгүй. Миний 10 жилийн найзууд байж гин. Миний цэргийн андууд, цэрэгт алба хаас найзууд байж гин. Зөндөө найзууд байна та. Байрны найзууд, гудамжны найзууд бүгд надтай одоо холбоот. Би тэднийг хараад юу гэж боддог вэ гэвэл би эр хүн шиг явсан юм байна. Би хүнтэй хүн шиг нөхөрлөж чадсан юм байна гэж би боддог. Хэрвээ би навши уулгаж байсан бол тэднэрт аль үжээ би хаягдаад мартагтаад явах байсан. Тэгээд би сая энэ лайвныхаа нэрийг тайлбарллаа. Ээж минь намайг сайхан сэтгэлтэй болгож хүмүүжүүлсэнд би баярлагдав. Ээж минь намайг юм тууштай, үнэнч байхыг зааж сургасанд би гомддог. Тэ хүнд бүх хүнд итгэдэг би. Бүх хүнд итгэдэг. Итгэх болгондоо би алуулдаг. Ийм сайхан итгэл өгсөнд нь би ээжтэй гомддог. За манай 10 жилийн охин хэлж байна. Даанд шудраг хэлдэг хүндээ хитргийн шудраг, хитргийн шудраг худал хэлдэггүй хүн чинь
хамаагүй юм ярихаас айдаг байлаа гинэ. Хамаагүй юм ярихаас айдаг гинэ. Манай ингээ октод ч бас надад хамаагүй юм ярихаас айдаа шүү. Улаан нүүрэн дээр нь л авна шүү дээ. Тэр ч яг хөө. Би одоо тэгээд одоо энэ ажиллаа бол би хийн. За яагаад лайв маань тасалдаад эхэлсэн бэ гэвэл би одоо би хэл чимээгүй би лайва ингээ тоглодуулаад гин тасалдуулаагүй. Би одоо шинэ жилээс өмнө 12 сараас ахуулаад би лайв хийсэн 6 сар орилсон. Ард түмнээсээ би дэмжлэг хүссэн. Та нар л одоо миний дэмжлэг. Олны хүч оломгүй далай. Та нар намайг дэмжээч ээ гэд ихэлсэн. За үнэндээ бол эхний нэг сар дүлий байсан. Хинч итгэхгүй байсан. Хоёр дахь сараасаа ганц хоёр хүн итгэж эхэлсэн. За гурав дахь сараас нь жоох итгэвчтэй болоод 10 20-д хүн надад тусалсан. Ер нь бол нэг 20-д хүний дэмжлэгээр л би нэг 5 төгрөг мянга руу явуулсан. За ингээд студ маань бүлэн болсон. Бүх юм бүрэн болсон. Одоо бол ерөөсөө ямар ч асуудалгүй ажиллана. Эхний хэдэн дугаараа бол бичсэн. За би одоо цацаад хүн үзэхлүү яах вэ? Бас тооцоолж байна. Нэвтрүүлгээ хизээ хүн төрөх үү? Яаж ирч ийн авахуулах үү гэж бодоол. За дээр нь би зурглаачийн хөлс. Зурглаачаа залинжуулж чадахгүй байна. А эвлүүлэгчээ залинжуулж чадахгүй байгаа. Энэ хоёр хүн чи одоо багадаа 2 сая төгрөг. Одоо эвлүүлэгч бол 2 сая төгрөг. Зурглаач бол сая 500 гэдэг ингээд сард нэг 3 сая 500 мянган төгрөг нэ. Тогтмол орлоготой тэр хоёр хүнээ одоо ямар ч асуудалгүй цалинжуулаад явах хэвээр. За ингээд надад одоо ямарваа нэгэн нам байхгүй. Намайг одоо Монгол Ардын намын тавиул гэж байгаа. Ардаа сан хөгжүүлэгчтэй гэж байгаа. 9 шидээр л хардж байгаа. Одоо ч хүртэл хардаал, одоо ч хүртэл харлуулах гал өчигдөр орой шалгасан миний нэрээр хуурамч 4 5 хаяг нээсэн байлээ. Нэг нь бүр Бовко Мовко гэж бичсэн. Бавка Бовко гэж бичсэн. Тэр айгүй надад муухай санагдсан. Боов гэдэг үг оруулсан учраас тэгээ би тэрийг репорт хийгэрэй гэж хэлсэн. Надад одоо үгснийх нь ивент итгэж мэтгэж би одоо намын тавиулмаа үл бишээ гэдгийг удаа дараа хэлж байгаа. Би ээжийнхээ нэрийг барьж хэлсэн. Мөн хүүгийнхээ нэрийг хүртэл барьж хэлсэн. Миний ард одоо ямарч юу байгаагүй. Ард одоо байхгүй санхүүжүүлэгч. Тэм хүмүүс байхгүй. Ганцаараа зүтгэж байгаа ард түмнээсээ үл гуйсан. Ард түмнээсээ гуйсныхаа төлөө гуйлах чинь үйлч 9 шидээрээ дуудалсан. За ингээд би одоо нэвтрүүлгээд цааш нь яаж санхүүжүүлж яаж авч явах вэ гэд би сүүлийн үед бол уран бүтээл рүү орж байгаа. Уран бүтээл рүү орж байгаа. Уран бүтээлээ хийж мөнгө олж иж би нэвтрүүлгийнхаа одоо зураглаач, эвлүүлэгч, бусад хүмүүсийг цалинжуулах мөнгө олохгүй бол үнэхээр болохгүй болсон. За хоёрдугаарт эрүүл мэндийн байдал бол огцон би одоо муудаж эхэлсэн. Нэг өглөө за одоо 3 4 хоногийн өмнө лөө ерөөсө өглөө болсон чинь зүүн хөлийн өвдөг, битүү хавдар гიშгэж чадахгүй, босч чадахгүй байсан. Тэгээд би одоо лаа хийсэн. Өвчин амдаах лаа хийгээд тэгээд одоо юу гэдэг чинь налгазин гэдэг те өвчин амдаадаг сайн байдаг. Би өвчин амдаадаг им уугаад өвчин амдаадаг лаа хийгээд дээгүүрээ доогуур аль алин руу өвчин амдаадаг юм чихэд тэгээд хэсэг хөвтчихээд боссон. Хөл бол маш хөвдөж исэн. Тэгээ гармоны имийг би бол 2 мг-аар ууж исэн. Гармоны имий би шууд 16 мг болгосон. 5 6 7 8 дахин өсгөсөн. 8 дахин өсгөөд 7 дахин өсгөөд би шууд 16 мг-аар гармоны имий 3 өдөр уужиж арай гайгүй болсон. Ингээл байж гин. За тэгээ хүмүүсийн анхаарлыг татах гал элдв янзын нэр өгөх юм да. Ээж минь намайг хүнд итгэмтгий болгосонд гомддог. Хүнд дандаа сайхан санаж явдагт намайг хүмүүс элдв янзаар л хэлдэг юм уу? Санаатай, манаатай, хуудалж, муудалж, зоргоороо шаадэ. Одоо хар илгийн хүмүүс битий хэл хамаатан саднууд хүртэл намайг элдв янзаар хэлдэг. Гэхдээ би тэдний үгийг тоодохч. Би зүгээр өөрөө хүнд итгэдэг, өөрөө сайхан сэтгэлтэй, өөрөө уртхаа сайхан хийчдэг. Ингээ явж явахт болондоо гэдэг би ээжийнхээ одоо заасан замаар л хэлсэн үгээр л явж байгаа хүн. Минийхөө хүний болдгийн одоо болохгүй юм нь болдогт нь багтааж амьдраа л гэж хэлдэг байсан. Тэгээ одоо ингээл хүнд итгээл, хүнд сайхан санаал, ингэснийхэн одоо шанд би аюу их хүнд утгалуулж байгаа.
амар их олон хүнд холихтуулж байгаа. Кэсэн ч би одоо миний итгэл дуустдгүй. За одоо л өстой итгэхгүй л гэдэг итгэцэн л байж идэг. Тэгээ одоо ийм сайхан чанарууд надад одоо зааж тэ намайг тэгэж хүмүүжүүлсэн ээждэл хаяа гомдох юм да. Одоо өөртөө одоо өөртөө гомдоод явах тэ. Ээж намайг яах гэж юм итгэмтгий болгов. Ээж минь намайг яах гэж юм сайхан сэтгэлтэй болгох чив. Ээж минь яагаад надад ийм хүнд тусрах уу болгох чив. Би хүнд тусалснаа бодвол нэрэн барахдахгүй ш. Үнэндээ барахдахгүй. Би бүр навшин архичин байхасаа л би хүнд тусалдаг. Дандаа л хүний өмнөр орж одоо хүний өмнөр орж юм хийдэг. Манай ээч чи өглөө л хүний өмнөр орж юм хийгээддэг. Би одоо бас яг ээжийнхэн тэр цанг дуурайсан. Ерөөсө хүний хийсэн юм надад нэг таалагддаг. Өөрөө хийчихэж л гоё санагддаг. Тэгэл ерөөсө дандаа хүний өмнөр орж юм хийсээр байгаа. Одоо мөн хүүгээч ажилгүй болгол. Манай хүү одоо юу ч хийж чадхаа байлаа. Муу санааттай харагдахгүй байндаа. Би муу санааттай байсан бол ингээл амьдралаа дэлгэл ингээл ярихгүй шүү дээ. Одоо надтай хамт 5 жил тоглож байгаа энэ хаа мина гэд орж ирж байна. Намайг бас мэднэ. 5 жил сүүлийн 5 жил надад салаагүй. Намайг ямар хүнийг мэднэ? Хэлсэндээ хүрдгүү, хүрдгүү юу? Зөндөө тусламж авсан хүн байна шүү гинэ. Чи би ч чам туслаж хийгээгүй. Би өөртөө хүнд айгүй их тусалдаг байсан. Өөрөө хоосрол, өөрөө юу ч хүлдэл хамгийн юм би хүнд өгчдөг. Би бүр гутлаа тайлаад өгчдөг, малгайгаа өгчдөг. Өвлийн хүүтэнд явж хахад даарсан найз харагдах юм бол би булган малгайгаа тайлаад өгчдөг. Өвлийн гутлаа тайлж өгөөд би өөрөө улан цорхоц зуны гуталтай явжсэн цагч байгаа. Ядарсан найзуудаа захруу гаргаад цайхан тулаахан уулзалчаад явах хүн ямар гоё байдаг гэж би бол олон найзаага орон шоронгоос гарч ирсэн алдаж инц найзтайгаа би захруу гаргаад гутлаавч өгөөд гутал авч өгөөд малгай авч өгөөд күүртэг авч өгөөд бүрэн хувцлаа л явж ирсэн. Олон найздаа би тэгээд тусалж ирсэн. Манай нэг дүү орч ирж байна. Өнөөгийн нийгэмд бидний энэ зан чанар үнэндээ л хэрэггүй юм байна лээ. Тийш. Миний дүүлдээ, миний дүү чинь бас сайхан сэтгэлтэй ажилсаг юм хэвчтэй. Адилхан зан чанар байна. Санаа зүгэл заяа зүг гэдэг ортой шүү. Тэгэл би ээжтэй гомддог аахгүй юу? Тэгээд ээжтэй гомддог гэхээр амар олоолаа гараад ирж байгаа байхгүй. Дээр бас нэг алан шүүгээ бичсэн чинь мангар олон хүн орж ирсэн. Лайв ихт чинь бас нэр их чухал юм гээлээ. Тэр мэдрэмж гоё шүү. Хүн туслаад өөрөө баярлдаг. Яг манай ах шиг юм байна да. Ер нь бол тийм. Би тэгээ өө хаяа өөрийгөө боддгийн. Би яагаад ингэж муу амьдраад байгаа юм? Яг нэг хэсэг жаргалдаа ташуураад би архинд ороод надад муу явсан үе би муу гэвэл гэхдээ би тэрийг муу гэж боддгоо. Амьдрал надад хичээл заасан байна. Хов тавил нь надад ухаанд суулгасан байна. Хов тавил нь намайг одоо заавал тэр замаар явуулахыг зурсан байна гэж боддог. Ер нь бол манус нэг ингэдэг штэ. За ингээд бүх хүмүүс цаг хугацаанд таатагчдаг. За бүх хүмүүс цаг хугацаа шийдэн цаг хугацаа харуулна гэл. Үгүй юм бэ лээ шүү. Цаг хугацаа харуулдаг юм бэл. Бүх юмыг хувь тавилан шийддэг юм бэл. Энэ хүн чинь юу яриад байна гээл ороод ирлээ. Амар хэрэгтэй тогтоо та нар нэ. Цайлган зангаас авалж хилмигдэх вэ гэж санаа зовдөг шүү. Гөөгөө манус одоо ингээд хилмигдэх вэ, хилмигдэхгүй байх вэ, хэрэгт орох вэ, орохгүй байх вэ гээл бүгдээрээ л тэгж байгаа. Тэгээд хамгийн гол нь эн чи хувь тавилангийн асуудал. Би үнэхээр одоо хятадуудын эсрэг тэмцээд хорлогдоод үхэх ёстой юм бол тэгэл хорлогдоод үхнэ. Бидний хэн ч энэ зургийг энэ тавиланг өөрчилж чадахгүй. Би энэ хятадын ирлий цорлизуудын эсрэг цэвэр Монгол цусны төлөө, цэвэр Монгол цустай хүнээр төрөө өдөртуулхын төлөө тэмцээд би хилмэгдээд шоронд орноо гэж зургтцсан бол би тэгэл шоронд орно. Энийг та нар өөрчилж чадахгүй, би өөрчилж чадахгүй. А би энэ ингээм амжилттай яваад 24 оны сонгуульд хөтүүлээ дан монголчуудаа гоё шигшээд гаргаж чадаад үндэснээс ихэтнүүдээ 60-аас дээш насны буурал өвгдүүдээ төрд гарахмаар байгаа хөөхгүй. Одоо энэ улс төр ингээд нүүр болоод байгаа том том улс төрч нэртэй энэ ловчдыг бүгдийг хусах хэрэгтэй. Нэг ширхэг санал өгөхгүйгээр та нар шударгал байх хэрэгтэй. Хамгийн гол нь бид нар дор дороо л шударга бай. Дор дороо л хүнд үнэнч байх гэдэг
хүн шударга байх гэд хэрэггүй. Тэгэд зовоод хэрэггүй. Та нар угаасаа чадахгүй. Өнөөдөр би та нарт үнэнч байх гэдэг. Би та нар шударга байх гэж зүтгэх ямар ч хэрэггүй. Зүгээр би өөртөө л үнэнч бай. Би өөртөө л шударга байх хэв. Дор дороо өөртөө шударга байвал тэгэл бүх юм сайхан болчихно. Ойлгосноо? Би дахиад хэлээ. Та нар хүнд шударга загнах гэдэг. Хүнд үнэнч байх гэж ядарч зовоод хэрэггүй. Та нар хүнд үнэнч байх үүрэг байхгүй. Та нар хүний өмнө шударга байх үүрэг байхгүй. Зүгээр л өөртөө үнэнч байж. Зөвхөн өөртөө шударга бай. Тэгэл болоо. Сонгол өгөхдөө хүн болгон. Хүн болгон шударгаар л сонгол өгч. Дор дороо л шударга байвал тэгэл бүх юм сайхан болчихно. Эрдэмтэн судлаачид яагаад улс төр гарахгүй байна баяраа? Нэгдүгээр та нарыг чиглүүлж өгөх хүн алга байна. Би одоо чиглүүлээд өгье гэдэг нь. Би хинээсч би хэлсэн та нар биш үү? Та нарт итгэж болох хамгийн сүүлчийн цорын ганц хүн чинь би байна гэд. Би бүр ямар ч ёс суртахуун, ёс зүйгээр, ирээ цэргүүгээр би яг үнэнээ хэлж байгаа. Миний ард ямар ч санхүүжүүлэгч байхгүй, ямар ч лам байхгүй, ямар ч лам байхгүй. Би яг ойр ганцаар ингээл өрөөндөө сууж байгаа. Өрөөндөө ойлгосноо. Тэгэхээр би ерөөсөө оюун эрдний талд орохгүй, би луугаан төмрийн талд орохгүй гэдэг чинь намынхын дарга нарын талд орохгүй гэдэг чинь тэр намд орохгүй. Надад ардчилсан намд орох хэрэг байхгүй, ардын намд орох хэрэг байхгүй. Гэхдээ би энэ намгүйгээр би 50 жил амьдэрсэн юм аа. Энэ намгүйгээр чи би амьдраад болоод ирсэн. Одоо намгүйгээр би цаашдаа болно гэж бодож байгаа. Би ямар их уралд нэр дэвших гээд байгаа биш. Би ямар улс төрч болох гээд байгаа биш. Би яагаад ямарваа нэгэн дарга болох гээд байгаа биш. Надад Монгол ардын намынхан уулзаад маш том урлагийн байгууллагын дарга болох саналыг хэлсэн. Би энийг шууд хэлнэ. Өнгөрсөн сонгуул дээр надад нэг ажил өгөх гээд. Тэгээд нэг томоохон байгууллагын дарга болооч ээ гэсэн. Би үгүй гэсэн. Үгүй. Надад дарга хийх авяас байхгүй хуучлаарай. Би зүгээр жүжигээ бичээл, киноныхаа зохиолыг бичээл, жүжиг киногоо хийгээл амьдрий. Надад энэ л байхт болоо гэсэн. Би хэлээд байгаа. 60-аас 70 насны хүмүүс ирүүл сайхан сэхэтлүүд байна өвгчүүл. Эднийг л сонго. Энэ улс төрчдийн доор сүудэрт дарагдсан үндэсний сэхэтлүүдэл би тэрий чинь ил гаргаад ирье гэдэг. Би энд ийм хүн байна шүү гэд. Тэр тэнэг байна уу, мэдлэгтэй байна уу, ухаантай байна уу, дуршлагтай байна уу, амьдралын хар ухаантай байна уу, боловсролтой байна уу, ном уншсан байна уу, уншаагүй байна уу? Би зүгээр л та нарын өмнө нэр цэвэр, цус цэвэр гэж нэвтрүүлгийнхаа тайзан дээр авчирж байгаа л би танд үзүүлээ. Тэг. Тэгээд энэ тайзан дээр авчирж байгаа л энэ тайзан дээрээ суулгаж байгаа л тэр хүнийг би ухаантай байна уу? Тэнэг байна уу? Зав. Мундаг байна уу? Дуршлагтай байна уу? Өмхий санаатай байна уу? Амьдралын хар ухаантай байна уу? Би зүгээр энэ санал дээр суулгаж байгаа л ярэл би танд ил болгоод өгнө. За. Энд нэг ийм хүн байна. Энэ хүн Монгол хүн юм байна. Энийг сонгох юм уу яах вэ та нар? Одоо бид нар бүгд эднийг харсан шүү дээ. Нэг нэгээ хутгах шааж гарч ирэх нь харлаа. Олон удаа харлаа. Энэ одоо би хилээд байгаа шүү дээ. Энэ оюун эрдэнэ зүгээр шүглддэг данх байхгүй юу? Шүглддэг данх. Зөв. Ямар ч гүйцэтгэл байхгүй. Одоо хаа бай нөгөө нэрлээдээс олон хэрэгүүд. Тэгэл яг ингээл угаасаа ингээл идээ бээр чи ингээд бүр бухшаад хавдаад ингээд бат гэдэг ингээд хатаг хагарна штэ. Хизээ нэг өдөр хатаг хагарна. Яг хатаг хагарахын өмнө энэ хагарлаа л гэж хэлдэг байхгүй юу? Угаасаа хагарахын мэдээл нэг 7 өдрийн өмнө орилцдаг. Тийм муха зэлтэй. Явахгүйгээр хоёр ирдэн. Юу шийдсэн? Анх улс төрд орж ирэхдээ л хүний нуруунд хутгах шагаал гарч ирсэн. Одоо ч шаасаар л яваа. Одоо удахгүй өөднө чирж гаргаж ирсэн хүрэл сүхийнхаа ууцанд утаг шаана. Хараараа таана. Хүрэл сүхтө одоо муудад эхэлсэн. Мегомби инх бол тэр үний хөртөлч улс төрлөө оруулж ирсэн. Мегомби инх бол яаж муухай улс төр юу нуруунд нь утаг шаалаа. Тэгэл битүү харлуулаад хатад болгоод дуусгасан. Хичнээн үний нуруунд утаг шааж хүн тийжээвэл толгой цусна гэдгийг оюун эрдэнэстэй утгаар нь үзүүлж штт.
одоо найз нэрээ гутуулаад эхэлсэн. Тэгэхээр энэ Монголын ард түмний өөрийгөө тэжээж тэтгэж хөтлөж оруулж ирсэн багшийнхаа нуруунд дутаг шааж байгаа хүн. Тэгээ өвөөгийнхөө шашнаас урууж Христ рүү урвж байгаа хүн. Нэг л өдөр Монголын ард түмэнд дутаг шаана. За энэ үрээ дуусъя. Тэгэд юу гэж одоо хүн ихтэй гомдхов те. Би та нарыг анхаарлыг татгахчил битсэн. Ижидээ бол би төлж барахгүй өртөө хүн. Төлж барахгүй. Ямар сандал ээжийн амьдт нь ээжтэй зориулаад нэх гоё дуу хийчихээд шүлэг бичгсэн чи надад ижидээ минь одоо дүүцэх тийм гоё үг олдохгүй юм билээ. За. Луган төмөрч гсэн. Навштэй. Луган төмөр бүр аюу эрднээсээ дор пистаа байхгүй. Луган төмөр л жинхэнэ навш. Даахан хужаал үсттэй тэгээд тэр хин чин хужаа чи хужаагаар дагуулж орж ирнэ шүү дээ. Инх бол хужаа гэж юм. Ганц цэгэ. Хужаа хүн хизээч халах хүн дагуулж орж ирэхгүй Монголын төрлөө. Ойлгосон уу? Чи нэг юм логик боддоо. Чамд тийм жижигхэн тарих байноу ганц цэгэ. Мегомбийнх бол хужаа байж болно. Хужаа байж болно. Би бол 7 үеийн намтрын шалгаагүй цусны одоо шүлснээс те үснээс ДНК-гийн шалгуулсан тэр сертификатыг үзээгүй учраас би 100% хужаа гэж би хэлж чадахгүй. Одоо та нар бол дуртай үнэ хужаа гэж дуудана. Надад жоохон дургуйч үрэл намайгч хужаа гэж чадан та нар. Бид нар одоо дуртай үнэд хужаа гэж дууддаг болсон. Миний энэ нэвтрүүлэг хин нь хужаа юм. Хин нь монгол юм гэдгийг л ялгаж өгөх гээд байгаа шүү дээ. Та нар жоохон дургуй үрэхэрэл өмгөө хужаа гэдэг үсттэй. Би бол та нарт ч өчнөө удаа хятад хужаагаараа дуудулсан. Тэгээ одоо би бүр дүжигцэн. Тэгэхээр за инх болт хужаа гэж бодъё хоёулаа заа. Хужаа баталгаатай хужаа гэж бодъё. Тэгвэл оюу эрдэнэ яг тэжээж тэтгэж Монголын улс төр чирж орж ирсэн. Тэр хүн хизээч халах хүнийг дагуулж орж ирэхгүй. Хужаа хүн хужаагаар дагуулж орж ирнэ. Инх болт хужаа юм бол оюу эрдэнэ гарцаагүй хужаа. Энэ хятадын төрийн бодлого байгаа. Захиалгын уу. Даалгавар авцсан. Хятадын коммунист намаас маш нууц даалгавар авцсан хүмүүс Монголын төрж ургалж байгаа. Би энийг ил болгохгүй л яваад байгаа. Ойлгосон уу? Тэгэхээр би оюу эрднийг бол би удаа дараа хэлж байгаа. Би мэдээж 7 үеийн намтрыг мэдхгүй. За би ДНК-г нь бас мэдхгүй. Гэхдээ би надад одоо манист банд дандаа л ярьдаг шүү хардах хэрэг байна гэж. Би оюу эрдний яагаад харддаг вэ гэвэл айгу хотолж байгаагүй. Бүр арай л бүр эсвэл оюу эрдэн мэдрэл муутай, эсвэл бид нар мэдрэл муутай байхгүй. Өнөөдөр оюу эрдэн юу гэж ярьсан? Би 30 настай даа анх хотод орж ирсэн. 30 настай даа. Гэж байгаа шүү дээ. 30 настай даа анх хотод орж ирсэн гэж ярьж байгаа байхгүй юу? 30 настай даа. Тэгснэ хэдхэн сарын дараа намаа хүүхэд байгаад онц авахлаар манай ээж шагнаад бамбурууш кофед оруулдаг гэсэн гэж. Бамбурууш кофед. Тэгээ бамбурууш кофед одоо сайн дүн авахаар ээж намайг оруулж мий бамбурууш кофед хоол иддэг байлаа. Тэгээ яг аль нь оюу эрдэнэ? Бамбурууш кофед багтаа орж хоол иддэг байсан оюу эрдэнэ юм уу? Эсвэл 30 настай доо Мон Улаанбаатар хотод орж ирсэн оюу эрдэнэ юм уу? Эсвэл энэ хоёр оюу эрдэнэ байгаад байгаа юм. Хамгийн одоо мэдрэл муутай юм шиг юм ярьж байгаа хүнд хин итгэх юм. Би ийм хүнээр Монголын төрийг өдөрдуулад үнэн шударгаан гайхаад тахын. Яасан шударга тав гэл. Нөө шударга тавынх нь гурван шоронд явчлаа штэ. Нөө Зандан шатар матар чи авилах хээл ахуй тавсан гэл. Шударга тавынх нь за талбай дээр бослого хийсэн оюу эрдэнэ бослого толгойлсон. Хүнээс хятадуудаас санхүүжилт авч маш том зөөм зохио байгуулсан чагсаал. Би ёстой юуныч дарга болохгүй. Амлыг. Ард түмнийхээ өмнө амлыг. Би улс төрч болохгүй. Би юуныч дарга болохгүй. Шудраг ёсыг нэг чинь гэлдсэн хаа бай. Өнөөдөр Монгол ардын хувьсгалт намын дарга, Монгол ардын намын дарга, Монгол улс ерөнхий сайд болсон. Яас нөгөө альбом тушаал авахгүй гэсэн чинь. Хаа бай. Гүй ийм навш واخгүй юу? Ийм навш واخгүй юу? Тэгэхээр энэ хүний юунд итгэх юм бид нэр? Тийм учраас би одоо оюу эрдний эцэг талаасаа бол би хужаа цустай гэж боддог.
Яагаад гэвэл хятад хүн тэр хүний хөтлөж улс төрж оруулж ирсэн учраас би аав талаасаа хятад тустай хүн гэж боддог. За ийм л байна. За ингээд бол би айхгүй, та нарын дэмжлэг байхгүй байгаа учраас ард иргэд одоо хандрын данс руу мөнгө хийхээ байсан, дэмжихээ байсан. Намайг ерөөсөө нэг 10-аатхан эмхтэй л дэмжиж байгаа. За хуруу дарвал маш бага хэмжээгээр 1-2 эрэгтэй, ганц 2 эрэгтэй дэмжиж байгаа. А нэг 10-аад эмхтэй намайг маш хүчтэй, маш итвэхтэй дэмжиж би үдээ тайтай болсон шүү. Тэр 10 эмхтэйгээ би одоо тусгайлан хүлээж аваад гой хоолнд ороод бүгдээрээ өөдөөдөөсөө хараад уулзна гэж бодож байгаа. Намайг маш хүчтэй дэмцсэн. Зарим нэг нь гадаадд байгаа. Тэр гадаадд байгаа эмэгтэйчүүд маань удахгүй ирнэ гэж. Тэгэхээр надад санхүүгийн маш хүчтэй дэмжлэг үзүүлж намайг өдий дайтай болгосон тэр эмэгтэйчүүдээ би бүр тусгайлан хүлээж аваад би бүр тэн дээр би бүр гоё нэвтрүүлэг нэвтрүүлэг юу нэ тэлээ камертаа оллоо. Бүр гоё нэвтрүүлэг хийж тавина гэдэг юм гоё мөрөөдөлтэй байгаа. Тэгээд тэр намайг хүчтэй дэмжсэн энэ дэмжигч нарыг би гоё дуу хийгээд би дуунд мөнхлөн гэж бодож байгаа. Эх орны хонтлоо тэ идис болгоноо шатааж зовлогоон зовоож олсон мөнгнөөсө надад дэмжлэг үзүүлээд илүүчлээд надад мөнгө өгөж намайг ингээд санхүүгээ жоохон ч гэсэн дэмжиж ин студийн маань босгож ирэхэд нэгэн хүчтэй нөлөөлсөн эмхтэйчүүдээ би гоё дуу хийгээд би клипинд би дүрсийн үлдээ гэж бодож байгаа. Аягны хариу өдөртөө ахтны хариу жилдээ гэдэг. Эх орныхон төлөө тэм хөлсөн урсгаж олсон мөнгнөөсөө надад ингээ илүүчлээд намайг дэмжиж дагаад энэ ээжүүдэд энэ ихчүүдэд Монгол улсын нэрийн өмнөөс Монголын ард түмний өмнөөс Монгол улсын ирээдүй болсон үр хүүхдүүдийнхээ өмнөөс тэр эмэгтэйчүүдэд би гүн хүндэтгэлтэйгээр би талархах ёстой. Би тэр эмэгтэйчүүдийг би дуунд мөнхлөөд би тэр эмэгтэйчүүдийг би эх оромж эмэгтэйчүүдийг би клипинг дүрсийн үлдэн гэж бодож байгаа шүү. За ингээд та нар бол айн, та нар худалдагдаж магадгүй, би бол айхгүй худалдагдахгүй. За тулалдаан зөвхөн шонхрууд нь сэт. Дараагийн лайв хүртэл түр баяртай.